өглөө багтай. 7 сарын 21-нд ирсэн багтай. 7 сарын 21-нд ирээд хэмжүүлээд өнөөдөр 27 7 дахь өглөө 6 хоног болсон байна. Зөв үү? 30. Ямар там бэ? Үшээ хөөд. 28 гэсэн. Өнөөдөр 28 юм уу? 7 хоног. Аа, за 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 7 хоног. Зарч шүү. За, цонко маань анх ирэхдээ 93.4 кг иржээ. Өнөөдөр 91.2 болжээ. 2.2 кг бохирдол бинээсээ гаргасан байна. Энэ ерөөсөө жинүүг аваагүй байгаа шүү. За, гадар өөх буюу бидний аппетитэд оролцдог, гоо зүрд оролцдог, хувцсны размер гэдэг эдгээрт оролцдог өөх маань 31.8 ирсэн бол өнөөдөр 31 болчихжээ. Тэгэхээр 800 г. Ингээд биенээсээ нийт 3 кг бохирдлыг гаргачихжээ. Өөхөн болон үндсэн бохирдлоосоо гаргачихсан байна шүү. Зөв зөв. 6 хоног шүү дээ. За, нөгөө усны түвшин маань 49.9 байсан бол өнөөдөр 50.5 болсон байна. Өдөр тойролцоо хэдэн литр шин болсон? 3 3 бол их шүү. Бас их 3-аас дээш шүү. Гараагүй. 600 г шинийг биедээ, үсэндээ, тархиндаа, арьсандаа, тий, хотоодондоо, зүрхэндээ өгсөн биш. За, нэмээд яаж ингэсэн чинь бодисын солилцоо минус 62 дээр ирсэн. Чаа, эвидээ. За, нэг насыг өөртөө бэлгэлж өгчээ. Ямар мундаг юм бэ? За, 7 хоног ийм мундаг явж ирсэн юм шүү. Чаастай.